Хятадын хүмүүсийг ингээ харах өнцөг айгүй өөрчлөгдсөн гэх юм уу? За өглөөний мэнд guys. Өнөөдөр өглөө би бүр арай хийж бослоо. Бас ихтэй угаасаа Монголд би бүр 3 гэж унтснаа 11 эдэргээс сэрдэг байсан хүн болохоор гинт ингээд нойр ингээд чилсэн чинь жоохон ядралттай байна. За одоо би тэд хайчих чинь гэхээр Хэлсэншлэг Ханжуугийн хот руу явах чинь. Тэр хот ихтэй амар гоё хот гэж хэрнээ амар хэлсэхгүй. Тэгэл бид нэр явах чинь хурдны галт тэргийн суун. Тэр нь бол айгу хурдан явчих юм байлээ. 2 цаг машинаар явах юм 30 минут явчихсан юм байлээ. Тэгээ бид одоо энэ хотелоос гарах гэж байна. Тэгээ хамаг маагаад карт холдер энэ дотор. Энэ бол лифтэн суугатаа яг уушгүй тийм бас хоол идэх тас. Тэгээ гоё Ханжуу гэдэг хотыг бас ямар хуу хот гэдэг нь бүгдээрээ харцгаая. Снэлийн зүгхэд авсан өмнөхөд. Тэгээ би гоё зураг дараалсан чи. Дараалаг. Нүрэ бодохгүй бо. Чал бодъя. Тэгвэл бүрээ амтлаа. Хүнээр та сэлэг авсан нэг. Гэтэл энэ жоо сэннүүтэй нэг аваад бүр нэг чон шиг. Гэтэх. Хэнэ шинэдэ. Я натраа. 나 데리고 올게. За ямартай би тэгээд урдны галт тэргэндээ суух гээд за ингээд намайг юм босгоо юм авч ирсэн байна. Иймэр тоо том үсэг байна. Би барай онцлог бодож юм шүү дээ. Хурдны галт тэргэнд агуудаа суух чинь. 자, 수틀라. 后面坐一个。后面坐一个。 За би тэгээд хотелдээ ирчлээ. Гоё нэ тэ. Амар гоё доторх тогтчлт нь амар гоё өнөрцсөн. За hopefully өрөө нь гоё ягаасай гэж найдаж байна. Цэлмэг. Яа. Анаа ахыг. Гаалмаа. Тийм байх шүү дээ. Окей. Арай. Энэрл. За одоо би тэгээд хоол идсийг нэ тэгээ хоол идэх гээд яг чи энэ илүү дулаахан юм шин. Энд илүү амар гой дулаахан байна заяа. Дэлгүүрүүд нас амар гой байж магадгүй юм байна. Тэгээд дулаахан болохоор ингээд аялахад ч гэсэн амар тийм гоё байна. Бидний орсон хотел яг энэ хойно. Ой, ногоол. Ini piawa.有米饭，有。试一下，我调味调一下。菜这个菌菇拼盘，菜娃娃菜、生菜都来点。拼盘这是菌菇。 За энэ Хятадын хотбод Монголынхоос ямар ялгаатай вэ гэхээр бүгдээрээ нэг тогоонд бүх юмудаа болгоод голдоо тавьж иддэг юм билээ. Бид нар шиг ингээд тус-тусдаа нэг тогоонд иддгүү. Тэгээ соус эдрээ бас өөрсдийнхөө дуртай хэв маягаар ингээд найруулад идчихэж болд юм билээ. Анзаарахад шүлөө бараг нэг уудгүй юм билээ. Та нарууд харж байгаа шүлнэ айгүй хөлдсөн. За guys бид ямар ч тач хотелдээ хүрээд ирлээ. Тэгээд
бас өмнөх шиг адилхан 2-2-аар өрөөнд орсон. Тэгээд битэрийн өрөөг харцгаая. Тэгээд битэрийн дугаар бол тавтаа 10 зэрэг дугаар байна. За тэгээд орцгой дэлгүүрийн нэг байна. Орцсон юм уу? Өмнөөс өтөд маш гоё хөтөлсөн. Мэдээж энд ингээд хувцсны шүүг байна. Шүүгээр харилаа. Бас сейфтэй. Энд ингээ халаадтай байгаа юм байна. Тавчиг бас байгаа юм байна. За энэ бол сейфтэй амар гоё нэл байна. Тэгээд энд ингээд ашгүй нэлний юм хоёр нэлтэй ингээд тартаа. Овын шүшүүр юм байна. Энэ ингээд гоё хаалттай болгоод тэгээд гоё насж байгаа. Энд болохоор ингээд байтай. Хөөе жижиг. Хандаа усанд орох юм бол ингэж харагдана. Шууд нийт харагдсан юм байлээ. За тэгээд тийшээ яваад энэ бол сууж гутлаад тавьдаг юм байна. За энэ нэг ус буслаач байна, устай байна. Нэр хөрөгчөөр хож үзье. Энэ класс байна guys. Цай ууш байна. Энэ байна хож юм. Хож үзэх юм байна. Суудаг хэсэг байна. Йоо энэ гоо энэ сандлуур аяга гоё юм шиг байна. Тэгээд өхөл вау хотын годамжийг нийт тарж болно. Өөдөө тэгээ хоёр ор байна. Иймэрд байна зөвч. За иймэрд дүү ингээд хоёр ортой. Энэ хэсэг надад амар таалагдчихж байгаа. Йоо за дахиад 2-2-ороо гээд тэгээд би ингээд дахиад номолтой ормооргүйсэн ахгүй юу? Яа тийм бол номолоо ингээд ааштай тэгээд ерөөсөө ингээд дандаа битэр хэрэлцдэг байхгүй юу? Тэгээ сая өрөөнд ороход ч гэсэн бас тэгээ би энэ удаа ингээд өөр хүнтэй ормоор байна гэд хэлсэхгүй гэсэн чинь тэгсээ болсонгүй guys. Тэгэл ямар ч тэгэхээр амбулантай нэг өрөөнд орлоо. Энэ гадах үзэмчин ч гэсэн гоё. Бүр яг хотын төвийнх нь нэг голдон. Тэгээ сая хаал идлээ. Энд ингээд баахан дэлгүүрүүд байгаа юм байна. Тэгээд ийшээ орж шопинг хийн. Тэгээд ямартай жиндас нэг 3 хоног байх юм шиг байна. Үлдсэн бас хугацаанда. За guys. За одоо би тэгэхэд сая хот хувцас салаад одоо гоё хажууд талын мол руу дахиад явах чинь. За мифи тим байна. Чи дагуул юм байна. Өө энэ миний өмдөлтөй голоос. Тэгээд сэлээ өөрөө авсан хувцас гэсэн байна ч гэсэн. За би тэгээд хоол идэх газар ирчлээ. Саяхан идэхгүй заяа. Гэтэ энэ газар идэж ирчлээ. Энэ амар том ресторан юм байна тэгээд бичин амар томор ресторан гэсэн. Өглөөний мэд guys. Яа, амар ядралтай байна. Гэтэ өнөөдөр жоох амар гэсэн. Тэгээд одоо өглөөний цайнд орох чинь. Бүгдээ явцгаая. Гоё юмтлаа. За ингэ шинэ өглөө эхэллээ. Өглөө цайнд орчоод тэгээд угаасаа жоохон амарна гэсэн төлөвлөгөөтэйс учраас орж ирээд би шууд унтцсан байхгүй юу. Шууд унтаал одоо 19 цаг босч байна.
Тэгээд жоохон нойроо авчаа. Тэгэхгүй бол ингээ нүд бүр ингээ бүр сүлдээ хавдах гэдсэхгүй юу? Амар орой унтсан амар өглөөс тосоод. Сайн бол гоё юм байлээ. Яг өмнөх хотелоос арай дээр гоё юмтай юм байлээ. Тэгээ өнөөдөр би тэгэд хайчих чинь юу гэхээр яг энэ хавийнхаа бүх мол, шопинг юу вэ бүгдийг очиж үзье гэж шийдсэн. Би ингээ Монголд энд ингээ ус амар уудаг хгүй баг энийг ингээ 5 удаа дүүргдэг хгүй. Тэгээ энд ирсэн чинь би бүр усаа мартаад суухгүйсэн чинь бүр яг хогч шээ. За ингээ амар хөөрхөн мөрөө бодох гэсэн бол амар таалагдчихж байгаа. Тэгээ би энийг түрхээд байгаа. Энийг Монголд очиад авна. Өчтөр яг юу болсныг би та нарт ер нь жоохон яриад үе заяа. Бидний ингээ хоолнд ураад айгүй олон гоё амттай хоолнууд идлээ. Тийм дандаа 70 хоол байсан баха. Тэгээд биднээс тийм зүйл төгсөхгүй бид нэр амар гоё TikTok дээр айгүй алдагтай байсан зүйлүүд нь штэ. Тэдрийг өгсөн. Тэгээд бид бүр амар баярлаа. Би ингээд нэг сурсан юм гэх юм бол их хэттэй. Ингээл Аз орны ер нь хүмүүсийг ухтах юм шал өөр юм байна. Европоос илүү одоо бидний ингээл зайд ингээл дайлал бэлэг идэр өгөөл амар гоё ухтаж авч байгаа байхгүй юу? Тэгэнгүүт яг Европын оронгууд ерөөсөө тэгдэггүй юм шиг байлээ. Ер нь угаас тэгэхгүй шүү дээ. Чи зөндөө хүмүүс байсан болохоор ингээд ширээ тавиад ингээд бүгдээрээ суудсан. Тэгэл тэгдэг ингээл яриад оо чи хитдэг хөхтнөө чи нэгтгэх юм 2 түн юм 3 түн юм гээл заяа. Тэгснэ ингээл манай аниг нэг хиттийн жүжигчтэй амар адилхан харагдчих ингээл заяа. Тэг ямар жишний нэрийг хэлсэхгүй би нэрийг марцчих чинь нэг өөр нэртэй. Бүгдийг нэгэд юу болохыг нэг асууж байгаа байхгүй. Наа гам Korean style-тэй гэсэн зөө. Наа Korean vibe-тэй гэсэн зөө. Тэгээд бүгдийг нэг юу болохыг нэг асууж байгаа байхгүй. Манай болохоор ингээд мэдээж эмчээр сурч байгаа болохоор яа болох вэ штэ харснаа нөгөө хүмүүс нь оо K-pop star гэх заяа. Миний хүслэг K-pop star болно гэж ойлгосон шүү заяа. Тэгээд зөв миний харагдах байдал нь тэгэхээр би үгүй гэл. Тэгээ намайг амар хөөрх юм байна гэсэн. Нэг ах бүр ингэ над руу зааж байгаа гэсэн юм. Энэ хөөрхөн хүмүүс та нарыг хөөрхөн байна гэдгийг хэлчихэж байгаа заяа. Гоё штий. Бүгдээрээс бидэд юу авсан? Нөө дэлгүүрээр явуулсан да. Тэгээд баахан снэкуд авсан. Нөгөө нэг Chinese snack review хийх гэдэг аахгүй бидэд. Тэрнийхээ бүтээгдэхүүнүүдийг авсан. Би ихтэй хүмүүсийг ер нь яг энд ирэхээс өмнө айгу буруу ойлголттой байсан. Тэгээд энэ дээр айгу гоё мэдэж аваад явах чад байв баяртай байна. Тэгээ бэлэн болчиход байна. Гүшээд ирсэн. Чи яасан бэ? Топоги. 떡볶이. 이 찬순대라스 햄버거 치즈. 제 비토에라스 하라임 짜장면이 같은 있으면 짜장면. 어딨어? За миний сагаас юм авчтаа. Яваа. Би түрүү юм хас юм түүний асрасан. Яасан чи? Яава. Ичтаа. За миний шор юм ягангтэй. Ягаа муу ягаа хөтөлж эдгээр бүгдээр надад цаарлаг. А өөрөө цаарлаг авах систем юм хэлээрээ. Нөгөөд нь авчирч байгаа. Намасаа гарыг. Цагааны ягаад их. Тэмстэй. Тэгвэл харуулаач. Зүч наа. Яа. Дэч гараа. DNA. Өсөрөө DNA.
ингээ шопинг хийгээд дуусаад тэгээд энэ кофе хаус дээрээ кофе уух чинь. Тэгээ би тэд ингээд 7 уух юм авсахгүй юу. Тэгсэн чинь өнгөө юм өгнө гэ. Тэгээ би тэд 3 өнгөө юм авлаа заяа. Тэгтээ очиод бас сажингаа H&M-с шопинг хийлээ. Тэдрийг гэтээ очиод танд юу авснаа харуулъя. Одоо энэ H&M ингэсэн гинэ guys. Хятадын холбоотой ингээ ямар нэгэн политикийн алдаа хийгээд тэгээ H&M-ийг ерөөсөө хятадд байхад болгоцсон байлээ. Тэгээ энэ хит 2 хол байгаа гэсэн зэ. Тэгээд бид энэ ийшээ бараг 30 минут машинаар явж ирлээ. За кофе гарсан байна. Амаатан гэсэн юм шиг. Milkshake биш зүгээр milk tea. Milk tea. So минийх мэдгүй нэг юм. За бид хэд хоол идээд ингээд нэг гоё ресторанд ирсэн байна. Тэгээ бид нар хослсон юм харуулж юм. Зилээ. Харуулаад өгөөч. Арай харуулаад өгөөч. За guys, хотелд ороод ирлээ. Тэгээд өнөөдөр жингөө шопинг хийгээд тэгээ бас өнөөдөр бас бидний хятад хүмүүс дайлсан үнэхээр их зөндөө гой хоолуудаар дахин дайлсан. Тэгээд зөндөө хийдсэн. Тэгээ амар их таргалж шиг байна. Тэгээ бид та нарт одоо юу авснаа харуулъя. Эго олон юмнууд авсан. Бас дэлгүүр хийж байхдаа бас бичлэг их хэцүү байгаа болохоор би та нарт нэгсээ харуулж чадахгүй байгаа болохоор тэгж амаа. Юу авснаа харуулъя. Хөөдгөөч. Хамгийн ихний зогсоол нь минийсээ орсон. Тэгээд минийсээс яг авъя гэсэн юмудаа яг авч чадсан байгаа. Тэгээ миний хувьд гэх юм бол би бол нэг 4 ширхэг юм авсан. Эхнийх нь болохоор хөмсгний харанда. Би ерөөсөө ингээ хөмсгөө боддгоо ясахгүй юу? Ерөөсөө зурдгоо. Тэгээ энэ удаа зурж үзэхээр шийдээ. Тэгээд хөмсгний харанда авсан. Тэгээд ерөн дандаа мейкапны бүтээгдэхүүнүүд авсан. Тэгээ энэ болохоор би айлайнер зурсан байгааг та нар анзаарч байна guys. Тэгээ би ингээ айлайнер надаа ингээ цогтгийг ингээ зураад тэгээ би ингээ амар гоё баяртай байгаа. Тэгээ би өөрөө айлайнер ингээ авсан байгаа ийм нэг ийм айлайнер авсан. Тэгээ би одоо ингээ зурч чадахгүй одоо яана би энэ дандаа анаагаар зуруулах байгаа хгүй юу. Миний ингээ сармусны будаг дуусчихсан байхгүй. Тэгээ эндээс нэг ийм сармусны будаг ашиглаж үзэхээр шийдээд ийм авсан. Тэгээд энэ болохоор консилер. Яадаг вэ гэхээр нөө нэг өөд аргач байгаа. Минийсээ орсны дараа H&M орсон байгаа. Наа чи минийх өө. Миний. Сая сонсоог өрөөж оруулаа гэ. Тийм ч утгаараа ер нь тийм гоё хувцсууд бол байгаагүй. Гэтэ яг хоо бас нэг би яг өмд авъя гэж бодсон болохоор өмдөө олыг авч чадсан байгаа. Тэгэд аим савс юм аа юм. 7 ширхэгтэй юмс. Авсан. Тараа би юм цүнх авсан. Энэ аюу хямдарсан байсан юм аа. Тэгээд би юм цүнх авсан. Би надад чинь чамд офер өгсөн шүү. Үгүй шүү дээ. Тийш би офер. За нэг баги джинс аа. Энийг өмссөн чинь амар гоё харагдчихсан. Тэгээд би энийг авах шийдсэн. Тэгээд би нэг юм хувьд авсан. Тэгээд өөд бол тэгээд өөрөөсөө бас нэг юм авсан маа би тэрийг харуулмааргүй. Зөвхөн миний влог болохоор би өөрөө юм авсан юм аа харуулмаар байна. Stand гэдэг кофений газраас бидэд кофе уусан да. Тэрнээс ингээд 7 кофе авсан чи бидэд өнгөө юм өгöd 3 ширхэг өнгөө юм өгöd. Тэгээд бидэд эхнийх нь болохоор юм awesome кофений дуртай. Нэг work box юм. Түүх хөөс юм байна. Яг оосертойгоо зөвхөн ингээ өөрх юм шиг л. Амар том юм бэ. Тэгээд өнөөдрийн шопинг нэг иймэрхүү өнгөрлөө. Зөндөө олон гоё юм авлаа. Тэгээд үүнээс цааш энэ бид хэдийн шопинг бол дууссан байгаа. Энэс цааш одоо юм ахгүй гэсэн үг.
Би нэг юм аавна. Өөрөө мөнгөөр. Тийм болохоор тэр яг зүгээр нэг Mac авах байгаа. Тэгээ тэрээс хойш нэг юм шопинг хувцсны тал дээр бол хийхгүй байх гэж би бодож байна. Өнөөдөр нөгөө унтаж босч явсан болохоор амар гайгүй яваад ирлээ. Тэрнээс бол жоохон бас ядарч байна. Тийм байна. Харуулах 10-13 болчихно. Тэгээд маргаашийн план юу вэ гэхээр guys нэг бас дахиад нэг гоё хятад бидэг дайлна гэд тэгээд бүр юм гоё шоу гэсэн тий. Өглөөхдөө бүр 10-аас цаа. Тэгэхээр бид өглөөний цайндаа орчоод тийш очингуудаа шууд нэг газар руу бас явна. Тэр маань сүм очих байгаа. Сүм. Тэгээд тэр сүмэн дээр нэг айгу хөөрхөн нөгөө нэг тэр сүм дээр болохоор ингэж байгаа хгүй юу. Бид ингээд очингуудаа ингээд гоё хятад хувц өмснөө ингээд нүүр амаа бодуулаад ингээд зураг дараалдаг газар руу намуулан битээр очиж ирсэн байгаа. Тэгээд тийшээ явчаад тэгээд энэ хотелд ирээд ер нь энд баг тэр хоног сүүлийн өдөр байх. Тэгээд бид нэг аргалаар яваад тэгээд ер нь аялал дууслаа guys. Би итгэхгүй байна. Аялал ингээд хурдан дуусчаад би амар гонхтой. Гэхдээ амар гоё дурсамж бүтээлч байгаа болохоор амар баяртай байна. Тэгээд миний ингээд хятадын хүмүүсийг ингээ харах өнцөг айгу өөрчлөгдсөн гэх юм уу. Би ингээ илүү хятад хэл айгу их сурахыг хүсэж байгаа. Тэгээ айгу их юм ер нь хятадд би ингээ сурдаг байжтэй гэсэн юм жоохон харамсал айгу их төрж ийн. Тэгээ би ер нь хэрэг надад хятадд сурах юм уу эсвэл ажиллах боломж олох юм бол би бол амар дутайда ажилламаар байгаагаа хэлмээр байна. Таалагдлаа. Хүмүүс нь айгу найрсаг. Тэгээд айгу тийм гоё джентльмен бүгдээ айгу тийм маргааш шидүүлээ уулзцай. Би одоо энд нэг бичлэг Chinese snack review хийгээд тэгээд одоо маргааш уулзъя guys.